Монгол бэлгэвэдэх хүмүүсийн маш цөөн хідэнл, ялгуулнгаа дурхалт, хүртлэг авчлаг, айлган сүрдүүлэлт, аюулын бодит байдал, бэлгэвэдэх хүмүүсийн амар амгалан, аз жаргалтай амьдрах эрхийг нь үгүйсгэсэн бодит байдал, оршин тогтнох халдшгүй дархан эрхийг нь үгүйсгэсэн бодит байдал, үндсэн ядлын ухуулаг сурчлагаа энгийн л зүйл. Харин тэрхүү үзэн ядал нь ЛГБТ хүмүүсийг хавчих хүчирхийлэх явдлыг улам ихсэхэд хүргэсэн. Тэгвэл нийгмийн гадна үлдсэн талт амьдрал гэж боддог. Яагаад гэвэл бидэнд өөрөө өөрсдөө илэрхийлж гаргах тийм боломж байдгүй. Хүлээмжшүүлэх тийм асуудал ерөөсөө байдгүй. Янц бүрийн одоо аргаар хэлбэрээр бид нарыг хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулаад мусан коммент, мусан гаж томтонгуудыг хамгаалан устгахцгаа, будаж алцгаа гэж ярьдаг, хилдэг, бүр дарамжилдаг. Манай их чөтгөр нэг маргалцсан. Тэгээд манай их чөтгөр намайг гэр дотор мэжил хүйстэн мөлөөс би ингээд тэр одоо хэдэн жилийн өмнө, нэлээд хэдэн жилийн өмнө. Тэгэхэд би их чөтгөр модалцсан. Тэгэхэд манай их чөтгөр замхгүй намайг шууд зохиод тэгээд нүүр мөргөн нүүр хүм маань шанаадаа хөхнөөс олцсон. Тэгээд би ихч маань намайг одоо комо хог шаар нийгмийн хамгийн л болох бүтэхгүй л антин гэж олон удаа намайг доромжилж исэн. Эсвэл эсвэл бараг аргаар цодчих юм ааш бид нар ч сайн мэд хүмүүстэй. Тэгээд дээрэс нь надад бол амар харамсалтайсэн. Дахиж нүдэнд үзтгэх юм бол угаасаа тэгэл хүлээж байгаа нүдэ тайван байрлах хэрэгтэй гэдэг. Тэг бид нөгөө эхлээгүүрийн өмнө зодуулж явах нөгөө цүнхтэй юм уу хамаагүй тас матас тэгэл бүх юм ингл нөгөө шидэгдэл ингл алга болцсон байсан юм шиг. Thank you.